Энэ товч загвараар бид та бүхэнд Split Token-оор хэрхэн гүйлгээ хийхийг харуулна. Гүйлгээ хүлээж авахын тулд таны хэтвшээ даасанд Smart Coin байх ёстойг анхаарна уу? Хэтвчээ нээн үү? Үндсэн дэлгэцдээр та Split Token-ыг олно. Түүнийг товшно уу? Токен илгээхийн тулд Send товчлуурыг товшно уу? Токеныг илгээхийг хүсэж буй хэтвчний хаяг ба гүйлгээний дүнг оруулна уу? Үйлдэлээ баталгаажуулна уу? Гүйлгээ амжилттай хийгдсэн тухай мэдээлэл дэлгэцэн дээр гарч ирнэ. Split токеныг хүлээж авахын тулд Receive товчлуурыг товшно уу? Нэгдэх дэлгэц дээр та хэтвчнийхээ хулах боломжтой хаяг, мөн QR код хэлбэртэй хаягийг харна. Хаяг ба QR кодыг хуулахын тулд зүгээр товшиж болно. Мөн та хүлээн авахыг хүссэн токеныхоо тоог шууд бичээд гүйлгээ хүлээн авахыг хүссэн хүндээ QR кодыг илгээж болно. Хэрэглэгч тус QR кодыг уншуулахад дэлгэц дээр нь таны хүссэн дүн шууд гарч ирнэ. 1000 Split токены нэг байсан ч Split токены гарах дурын гүйлгээ нь бүх токены насыг тэглэн гэдгийг анхаарна уу? Танд асуух зүйл гарвал тусламжийн албанд хандна уу? Бид танд дуртай яа туслах болно. Ажлын амжилт хүсье.